Хонхон аймгийн хотгонд өндөр сумын нутагт Баатарван амралт цэвэрлэлийн цогцлуур газарт Монголын маань сор улсан олон сайхан хамтлаг дуучид очиж аяд дуугаа өргөдөг болсноор нэлээдгүй цаг хугацааг ардаа үдснийг утгын зам болон үзэгч түмэн мэдж байгаа байха. Өгтөж хөдөөж Тэр үдэш инээдхөр баяр цэнгэлээр дүүрэн сайхан үдэш болно гэдэгт би хөвдөө итгэлтэй байна. Үзэгчд та бүхний хүрэлцээ эрхийг үрж байна. Утгийн зам болно амрагчдаа эрүүлэн сайн сайхныг хүсэж тэр үдэш уулзахын ёроолыг тавья. Баатарван амралт цэвэрлэлийн цогцлолборт уулзцгаая. Хүрэлцээ эрхийг өрийа. Лодоин Банзрагчийн сэтгэл шингэсэн дуунуудыг 2016 оны 9-р сарын 25-нд 19 цагаас Булган аймгийн хотог өндөр суманд орших Баатарван амралт цэвэрлэлийн цогцлолборт сонсох болно. Нэгэн үдшийг та ардын дугаар хөглөгдөж сайхан өнгөрөөрэй. Баатарван амралт цэвэрлэлийн цогцлолбор.